За сайн байцгаана манайхан. Өв нэгдэл өнөөгийн санхүүгээ төслийг санаачлаад энэхүү төсөл маань амжилттай сайхан явагдаж байна. За тэгээд төсөлтөөгөө холбоотой хэдэн зүйлсийг товчхон танилцуулъя. За яагаад энэхүү төслийг санаачлах болсон бэ гэвэл миний хувьд санхүүгийн зах зээлийг судлахдаа маш олон жилийн хугацаанд бүх зүйлийг нойлоос нь эхэлсэн. За ингээд нойлоос нь эхлээд явж байхдаа маш олон мэдээллүүдийг бол одоо уншаад судлаад ойлгож ирсэн. За тухайн үед яг аль мэдээлэл нь үнийн, аль нь худлаайн. За ялангуяа миний нэг яг одоогийн нөхцөл байдлаас ингээд үгнээд үзэхэд хамгийн том давуу тал олсон мэдлэгээ ашиглаад мөнгө олгож чадж байгаа. Тэгээд яг энэ олсон мэдлэгээ ашиглаад мөнгө олгох энэ үйл явцыг бий болгонгуудаа бүтээхийн тулд маш олон жилийг золиослсон л доо. Тэгээд та бүхэндээ одоо өв нэгдэл өнөөгийн санхүүгээд энэ одоо төслийг үндсэндээ санаачилж байгаа шалтгаан маань гэвэл та бүгдийнхаа мөнгө санхүү болон цаг хугацаа хэмнэх үнэн зөв бодит мэдээллийг өгөх үүднээс энэ одоо төслийг бол санаачлаад явж байгаамаа. За ингээд миний хувьд маш олон жилийн хугацаанд явахдаа үнэн худал гэдэг одоо энэ мэдээллүүдийг бол ингээд бодит зах зээлд нь ажиж үзээд энэ нь юм байдгийм байна. Энэ мэдээлэл нь ийм шалтгаантай байдгийм байна. Гэхмэчлэн одоо энэ зүйлүүдэд анализ хийгээд та бүхэндээ бас илүү бодит одоо мэдээллүүдийг өгнө гэсэн үг. За ингээд өвлүүлэх одоо зүйлс маань юу юм бэ гэвэл хэдүүлээ хамтдаа мөнгө болон санхүүгийн тухай үндсэн ойлголтуудыг бол эзэмшинэ. За хувьцаа бондын үндсэн одоо ойлголтуудыг бас эзэмшинэ. За олон улсын валютын зах зээлийн үндсэн мэдээллүүдийг бас авна гэсэн үг. За ингээд энэ үндсэн төслийн маань хамгийн чухал зүйл юу юм бэ гэвэл маш олон залуучууд, маш олон хүмүүс одоо валютын зах зээл, мөнгө санхүү, хувьцаа бондын одоо энэ нийт одоо зах зээлийг бол судалж байна. За ингээд энэ олон хүмүүст зөв систем, зөв мэдлэгийг өгөх үүднээс энэ одоо үйл ажиллагаа, энэ төслийг бол санаачлаад явж байгаамаа. Тэгээд мэдэж явсан мэдлэг мэдээллээ энэ хүмүүстээ өвлүүлэх, хойч үедээ өвлүүлэхтэй. За би нэг одоо энэ төвшөнд одоо очсон байлээгээ бодъё. За эндээс энэ төвшөнд магадгүй очсон байлээгээ бодъё л доо. За ингэнгүүт энэ төвшнгөөс манай одоо шинэ үеийн залуучууд маань санхүүгийн зах зээлийг судалж байгаа хүмүүс маань яг энэ төвшнгөөсөө нэг левел дээшээгээ ингээд ахаад яваасаа л гэдэг ийм үүднээс одоо энэ төслийг бол санаачилж байгаамаа. За ингээд хэдүүлээ үндсэн хувьцааны ойлголтыг хамгийн ихэнд үзье. За хувьцаа гэж яг юу гэлдгийг, за хувьцааны үндсэн давуу тал нь гэж яг юу байдгийг маш олон хүмүүс ингээд хувьцааны тухай ойлголтуудыг бол мэддэг. Хувьцаа гэж нэг ийм зүйл байгаад байдаг. Гэхдээ яаж аль хувьцааг нь худалдаж авах вэ гэдгийг бол мэддэггүй. За эхний ээлжинд хэдүүлээ хувьцаа гэж яг юу юм? Энэ хувьцааны үндсэн давуу тал гэж яг юу юм бэ гэдэгтээ товчхон танилцъя. За давуу талын хувьд гэвэл мэдээж хамгийн том давуу тал бол өсөлтөөс нь ашиг хийх боломжтой. За бид бүхэн альва нэгэн одоо А гэдэг компани хувьцааг худалдаж аваад тухайн А компани үйл ажиллагаа нь илүү одоо сайн болоо зах зээлд одоо илүү танигдаад ашиг нь илүү нэмэгдсэн тохиолдолд тухайн компани үнэлгээ өснө. Үүнийгээ дагаад үнэлгээ өсчихвэл таны худалдаж авсан нэг ч хувьцаанд ногдох үнц нь өснө гэсэн. За энэ нь хувьцаанаасаа та ашиг олох боломжийг бий болгож байгаамаа. За эзэмшигч болох давуу тал гэж байгаа За эзэмшигч болох давуу тал гэдэг нь та тухайн одоо А гэдэг компани хувьцааг худалдаад авчиж байгаа. За тухайн компани хувьцаагаа худалдахдаа за нийт одоо компанийхаа үнэлгээний тэдэн хувийг гээд одоо зах зээлд олон нийтийн зах зээлд ингээд санал болгож байгаа За тэндээс нь та худалдаа авалт хийж байгаа. Энэ маань та тухайн компани эзэмшигч бас болж байгаа гэж ойлгох ёстой. За энэ бол маш том давуу тал. За мэдээж энэ уян хатан байдал гэж хэлж байгаа Энэ юу хэлж байгаа юм бэ гэвэл бид бүхэн одоо цаасан мөнгийг одоо маш олон хүмүүс бол өмнө цаасан мөнгө ашигладаг ус одоо бас мөнгөний хувьцаал явагдаад цаасан мөнгийг нээх бас ашиглахаа болж эхэлж байна. Сахин мөнгөний шилжилт явагдаж байгаа гэдгийг ойлгох ёстой. За бид бүхэнд ингээд мөнгө гэдэг зүйл байлаа. Энэ мөнгийг солиод хувьцаа болгочихж байгаа.
ингээд солиод хувьцаа ойлгож байгаа. За ингээд тухайн хувьцаагаа бид бүхэн одоо ажиглаад явж байсан тухайн хувьцааны ханш өслөө унлаа гэж явж илаа л да. За тэгсэн чинь одоо гинт мөнгөний асуудалтай болж болно те. Гинтийн одоо асуудалтай болж болно. Эмнэлэгт одоо үзүүлэгч юм уу те гихмчлээ. За тэгэнгүүт бэлэн мөнгө байхгүй юм чинь мөнгө байхгүй юм чи одоо яах юм бэ гэвэл энд худалдаж авсан хувьцаагаа буцаагаад мөнгө болгож болно гэсэн. За ингээд нэгсэндөө уян хатан байдал нь маш богино хугацаанд та буцаагаад бэлэн мөнгөө хувьцаагаа бэлэн мөнгө болгож болно. За энэ бас давуу тал. За мэдээж сүүлийн жилүүдэд инфляц бол нэлээд өсөж байна. Энийг бол хүн болгон мэдж байна. Юмны үн өсөж байна. За инфляцаа бодоод үзвэл банкнд мөнгө хадгалах бас хэцүү болж байна те. Гэвч ийм одоо асуудлууд үүсэж байгаа. За тэгвэл энэ инфляцаас хамгаалах бас юм боломж болж өгдөг. Яагаад вэ гэвэл мэдээж бид бүхэн зөв одоо хувьцааг худалдаад авчвал те. Зөв хувьцаанд инвестмент хийжвэл бид бүхэн инфляцаас хамгаалах бас том хүчин зүйлийг одоо бий болгож байна гэж ойлгоно. За баялагийг мэдээж бий болгож байгаа гэдгийг санах ёстой. За хамгийн сүүлд нь ногдлол ашиг авнаа гэж байна. За тухайн компани тухайн жилдээ ашигтай ажилласан тохиолдолд танд ногдлол ашигыг бас санал болгоод өгж болно. Тэгээ ногдлол ашиг та авнаа гэсэн үг. За ингээд хувьцааны үндсэн давуу талыг бол ингэж ойлгох ёстой. За тэгвэл одоо хэдүүлээ илүү бодит одоо зах зээлд нь одоо бас ажиллаж үзье те анализ хийж үзье. Тэгээ би явцын дунд та хэдэд энэ хувьцаануудын одоо үнэлгээнүүдийг яаж бий болгох юм? Мөн одоо цаашлаад энэ хувьцааг худалдаж авахдаа анализ хийгээд яг аль хувьцаа нь илүү төлхөө өсөх боломжтой юм гэдэг энэ шинжилгээнүүдийг би бас та бүхэндээ заана. За хэдүүлээ эндээс MSC CGMN гэдэг энэхүү сайтаас бид бүхэн хувьцааны үндсэн мэдээллийг авч болно. За та бүхэн эндээс бол хүссэн хувьцааныхаа мэдээллүүдийг яг энэхүү сайтаас авч болно гэсэн үг. За тэгээ хэдүүлээ одоо жишээ нь Хаан банкны хувьцааг тавьж үзье хэдүүлээ. За Хаан банк. За эндээсээ бид бүхэн Хаан банкны ингээд хувьцааг тавина. За ингээд Хаан банкны одоо хувьцааны үнэлгээ бол энд байж байна те. За 1180 те. За энэ хавьд одоо Хаан банкны хувьцааны үн буюу нэлээд өсөлттэй явж байгаа юм байна. Нийт цаг хугацаанд энэ Хаан банкны хувьцааны үнэлгээ юу болсон юм бэ гэдгийг одоо ажиглая. За анхны үн бол энд байна те. IPO хийгдээд одоо хийгдээд анхны тогтсон үн энд байна. За тэгээд энэ цаг хугацаанаас хойш энэ уналт явсан байна. Эндээс бид бүгдийн нэг ойлгох ёстой зүйл нь хувьцаанаас ашиг хийх биш алдаж болно гэдэг зүйлийг бас ойлгох ёстой тий. За бид үгүй энд ингээд хувьцаа одоо нэг ч хувьцаанд за магадгүй нэг 5 сая ч юм худалдаад авсан байлаагаа бодъё. Нэг ч хувьцааны доошо унлаа. Энэ тохиолдолд бид бүхэн алдагдал хүлээнэ гэсэн үг. За буцаад яг энэ худалдаж авсан үнээс чинь дээш ханш энд очиход яг уу ашиг юм гэсэн. За тэгэнгүүт эндээс та хэд нэг зүйлийг ингээд ажиглавал энэ хувьцааны хувьд богино хугацаанд уналт үзүүлээд явсан байна те. За магадгүй дунд хугацаанд өсөлт, за цаашлаад илүү том өсөлтийг хийх боломжтой. За тэгэнгүүт аль болох бид бүхэн богино хугацааны худалдаа авалтуудыг бол нэг хийгээд дими. 5 жил те магадгүй 30 жил гэж ч юм уу маш одоо алс этийг төлөвлөж ингэж юу яах хэвээр хувьцааг худалдаж явах хэвээр. Хаан банкны хувьцаа бол ийм байж байна. За хэдүүлээ одоо эндээс за Апогийн хувьцаа бол энэ төвшнгөөс доош одоо ингээд уналт үзүүлээд явсан байна. За хэдүүлээ макс буюу нийт цаг хугацаанд энэ хувьцаа маань юу болвоо гэдгийг хэдүүлээ үзье. За анхны ихэлсэн энэ одоо үнийн дүнгээсээ эцсийн дүндээ энэ цаг хугацаанд очиход өсөлт үзүүлсэн байна. Апогийн хувьцаа ийм хэмжээний өсөлтийг үзүүлж чадсан байна. Тэ? За бид бүхэн энд худалдаа авалт хийсэн бол энд өсөлттэй буюу анхны одоо инвестмент хийсэн мөнгө маань энд очиход өсөлттэй байх байжээ гэсэн үг. За ингээд эхний ээлжинд одоо бид бүгдийн ойлгох ёстой зүйл бол энэ MSC CGMN гэдэг энэхүү сайтаас та бүхэн хүссэн одоо компанийнхаа мэдээллийг тавиад за эндээс одоо нээлтийн анш, хаалтын анш гэдэг бүх одоо мэдээллүүдийг авах боломжтой.
За сүү хувьцаат компани гэдүүлээ тавья. За сүү хувьцаат компани мэдээлэл маань бас ялгаагүй энд байж байна. За энэ төвшнгөөс сүү хувьцаат компани 8 оноос хойш ийм одоо томоохон өсөлтийг бол хийж чадсан байна гэсэн. За тэгээд энд бол мэдээж одоо бид үгдийн волюм гэж ойлгож болно. Худалдан авахч болон худалдагч талын одоо захиалгын тоо хэмжээ энд ингээ байж байна. За тэгээд сүү хувьцаат компани үндсэн мэдээллүүд бол энэчээ байж байна. За үнийн өсөлтийг бол энд танилцуулсан байна. За тэгвэл хувьцаа гэдэг зүйл нь яг юу хэлж байгаа юм бэ гэвэл бид бүхэн сүү гэдэг компани хувьцаа эзэмшигч болсон тохиолдолд та энэ компани хувь эзэмшигч болж ин гэж үндсэндээ ойлгох ёстой. Сүү компани илүү их ашигтай ажилласан тохиолдолд таны нэг ч хувьцаанд ногдох үнэлгээ өснө, дагаад таны худалдаж авсан мөнгө өсөхнө гэсэн үг. За ингээд маш олон давуу талуудтай мөн одоо та ногдлол ашиг авах боломжтой гэх мэтчлэнтэй. За ингээд хувьцааны анхан шатны ойлголтын мэдээллүүдийг та бүхэндээ өглөө бас нэг зүйлийг ойлгосон гэж найдаж байна. За ингээд та бүхэндээ амжилт хүсье. Бодохгүй илүү гүнзгий, илүү их мэдээллүүдийг та бүхэндээ өгөх болно. Амжилт хүсье.